найзуудаа Ultima Token-ийн бизнесийн танилцуулга дээрээс та бүгдээ мэдчилж байна. Намайг Alex Reinhardt гэдэг. Миний би эдийн засагч, бизнесмен, венчур хөрөнгө оруулагч, блокчейн болон крипто технологийн салбарын тэргүүлэг шинжээчдийн нэг. Мөн нийлээд 1 тэрбум гаруй еврогийн капитал жуулт бүхий хэд хэдэн төсөл компани үүсгэн байгуулагч болно. Би та бүхнийг криптовалют болон блокчейн технологиор мөнгө олох боломжуудаа танилцуулах болно. Хууль тогтоомжийн бүх шаардлагын дагуу хариуцлага татгалзах тухай товч мэдэгдэл. Та бүхэн биткойн болон бусад криптовалютын тухай сонсож байсан л ав. Энэ нь мөнгөний хувьсэл бөгөөд бидний нүдэн дээр яг одоо явагдаж байна. Бид бэлэн мөнгөнөөс цахим төлбөр тооцоонд шилжсэнтэй адил криптовалют нь ирээдүй биш, харин ч бодит байдал болоод байна. Биткойн үнэ 10 центээс 70,000 доллар хүртэл өссөн. Энэ бол 70 сая хувийн өсөлт юм. Манай танилцуулга гиберинфляцийн токен болох Ultima-гийн талаар ярих болно. Энэ токен нь 2023 оны дунд үед зах зээлд нэвтрсэн бөгөөд 10 центээс 50,000 доллар хүртэл өсөж, үргэлжлүүлэн өссөөр байна. Гиберинфляц гэж зах зээл дээрх нийлүүлэлт огцон буурж байхад өсөж буй өрөлт ба хомсдол нь үнийн өсөлтийг идэвхтэй дэмжиж эхлэхийг хэлнэ. Ultima нь ойрын жилүүдэд нэг токен үнийг 100,000 доллароос давуулж 100 сая хэрэглэгчтэй болоход тэмүүлж байна. Манай төсөл 2016 онд Швейцарт эхэлсэн. 7 жилийн хугацаанд манай нийгэмлэг 2,800,000 гаруй гишүүдтэй болж дэлхийн 100 гаруй улсад эртнэтэй хөгжсөөр байна. Миний зорилго бол крипто технологиг ашиглахыг хүсдэг бүх хүмүүсийг нэгтгэж, эдийн засгийн бодит салбар ба крипто зах зээлийн хооронд гүүр бүтээж, дэлхийн өнцөг болон бүрдэх эдгээр сая сая хүнд санхүүгийн сайн сайхан байдлыг нэмэгдүүлэхэд нь туслах явдал юм. Яг ийм зорилготойгоор Ultima токеныг бүтээсэн юм. Ultima яагаад ийм хурдтай өсөж байгаа вэ? Токен нь 10 центээс 50,000 доллар хүртэл түргэн өссөн бөгөөд үргэлжлүүлэн өсөж байна. Яагаад вэ? Олон шалтгаан бий. Хамгийн чухал нь Ultima токеныг хүрээлсэн томоохон экосистем бөгөөд ашиг олох, бизнес эрхлэх, мөн өдөр тутмын амьдралдаа ашиглахад амархан хэрэгслүүд юм. Томоохон, маш идэвхтэй нийгэмлэг нь токеныг өндөр хөрөнгө чадвараар хангаж, эрэлт үүсгэдэг. Ultima нь нээлттэй их код ба ухаалаг гэрээ үүсгэх технологи бүхий инновацийн бүрэн төвлөрсөн бус смарт блокчейн дээр суурилсан токен юм. Смарт блокчейн нь бүх гүйлгийг бичдэг, бүртгэдэг, гэхдээ хэн шуудсыг нуурж авах эсвэл бичсэн зүйлийг өөрчлөх боломжгүй номтой төстэй. Блокчейний гол давуу талууд бол төвлөрсөн бус байдал, ухаалаг гэрээ, аюулгүй байдал ба бүрэн нээлттэй байдал юм. Ultima токен ба түүний эдийн засгийн бүх баримт бичгийг white paper-аас харах боломжтой. Ultima токенд хомсдлыг нэмэгдүүлэх ба бирж дээрх ханшийг өсгөхөд зориулсан гиберинфляцийн төрөл бүрийн механизм хэрэгжсэн. Токены тоо хатуу хязгаартай бөгөөд 100,000 токеноос хэтэрч болохгүй. Нэг коннект зах зээлд хамгийн ихдээ 50 токен гардаг бөгөөд зах зээлд гарах токены тоо хэмжээ жил тутам 2 дахин буурдаг. Нэмээд сүлжээндэх гүйлгээ тутмын 3%-ийг 50 жилийн хугацаатай зарцаадаг. Зах зээл дээрх токены тооны эрчимтэй бууралт ба хэрэглэгчдийн тооны өсөлт Ultima токены үнийг бэхжүүлж өсгөдөг. Ultima токенийг бараа үйлчилгээний төлбөр хийхэд ашиглахаас гадна ашиг олох, бизнес эрхлэх хүчрхэх хэрэгсэл болгон ашиглахад амархан байдаг. Ultima токенийг авах хамгийн хялбар бөгөөд ашигтай арга бол хөрөнгө чадрын төлөөллийн сангаар дамжуулан хүртэх арга юм. Энэ нь токенийг хадгалах ухаалаг гэрээ хэлбэртэй төвлөрсөн бус газар бөгөөд түүнийг зөвхөн блокчейн өөрөө удирддаг. Сангийн үүрэг бол зах зээл дээр хөрөнгө чадвараар хангаж токенийг сангийн оролцогчдын дунд тэгш хуваарлах явдал юм. Санг хэрэглэгчид өөрсдөө дүүргэдэг, бүтээгдэхүүнийг худалдаж авахдаа тэд тусгай ухаалаг гэрээ байгуулдаг. Гэрээний нөхцөлийн дагуу санг хөрөнгө чадвараар дүүргэсний төлөө тэд сплит хүлээн авдаг. Сплит гэдэг нь эзэндээ сангаас өдөр тутам насан туршдаа Ultima токеноор урамшуулах хүртэх эрхийг олгодог сангийн нэг хэсэг бөгөөд тус урамшуулыг зарж ханшаас ашиг олох эсвэл түүгээр хөрөнгө чадрын санг дүүргэж сангаас насан турши урамшуулалт үргэлжлүүлэн хүртэж болно. Split авч сангаас өдөр тутмын урамшуулалт хүртэж эхлэхийн тулд Split лиценз ба Split гэрээ худалдаж авах хэрэгтэй. Жишээлбэл танд 2 Ultima токен байна. Та нэг токеноо лиценз худалдаж авахд зарцуулж, харин нөгөө токеноороо блокчейнтэй гэрээ байгуулж Split авч болно. Хэдий ч нэг олон Split байна, төдий ч нэг хэмжээний урамшууллыг та блокчейнээс хүртэнэ. Урамшуулалт цаг хугацааны хувьд хязгааргүй. Та насан турштай токен авах боломжтой. Таны дараа токенийг таны хүүхдүүд ач зээнаар гих мэт хүртэж болно. Одоо сплитийн төлөөх урамшуулалт маш өндөр байгаа ч сар тутам буурч үнэн өсөж байгаа тул аль болох хурдан олборлож эхлээрэй. Ultima токенийг шууд ашиглаж болно. Зарах, шин багц худалдаж авахд зарцуулах, бараа үйлчлэрийн төлбөр хийх гих мэт. Ultima токеноор ашиг олох хэд хэдэн хувилбар бий.
сангаас идэвхгүй урамшуулал хүртэж болно. Мөн Ultima Business платформын тусламжтайгаар ашиг олж болно. Манай бүтээгдэхүүн маш сайн бөгөөд үн зөв нь ил тодтол Ultima-тай илүү дотн танилцсан хүмүүсийн 90 гаруй хувь нь манай гишүүд болдог. Та амьдралаа боломжийн хэрээр ад жаргалтай тав тухтай байлгахад ач холбогдол өгдөг. Амьдрал баясан хөөрж, илүү их орлого олж, илүү их аялж, цалингаас цалингийн хооронд амьдрахгүй байх хүсэлтэй байгаа бол яг одоо бидэнтэй нэгдэрэй. Таныг өрсөн хүнтэй ярилцаарай. Тэр танд бүртгүүлэх холбоосыг илгээх болно. Тэр тантай хараахан холбогдоогүй байгаа бол өөрөө залхаад надад холбоос өгөөж, би маргаашын өдрөөс эхлээд бонус ашгаа хүртэж эхлэмээр байна гэж хэлээрэй. Анхаарал тавьсанд маш их баярлалаа. Ultima Token-тэй ярилцвал тань сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Яг одоо бидэнтэй нэгдэрэй.